Сайн байцгаана уу үзэгчдээ, нээлттэй хором нэвтрүүлгийн ээлж дугаар эхэлж байна. Энэ удаагийнхаа нэвтрүүлгээр бид байгалийн баялаг ба хариуцлагатай бичил уурхай гэсэн сэдвийн хүрээнд ярилцахаар мэрэгжлийн холбогдох ажлаа хариуцж байгаа ийм хүмүүсийг бас урьж ирүүлээд байгаа. Өнөөдрийн манай нэвтрүүлэг төрийн болон төрийн бус олон нийтийн байгууллага тэгээд мөн одоо яг бичил уурхай хуваараа ашигт малтмал олборлдог одоо бичил уурхайчдын бас төлөөлөл ирсэн байгаа. Ер нь бол бид нэр байгалийн баялгаа хэр зүй зохистой яаж ашиглах вэ гэдэг асуудал бол одоо үеийн үед бидний анхаарлыг татсаар ирсэн. Тэгэхээр энэ хүрээнд бол байгалийн баялагийг ашиглах олон янзын арга хэлбэр бий болсноос гадна мэдээж төрийн бодлогын хүрээнд бол хууль эрх зүйн олон актууд бий болсон. Тэр ч утгаараа өнөөдрийнхээ бас шууд нэвтрүүлгийг бид ер нь тэгээ цаашдаа яахын уул уурхайн нэг хэсэг болох салбар болтлоо бараг одоо хөгжсөн гэж хэлж болох үс энэ одоо бичил уурхайн үйл ажиллагааг бид нар яаж явуулах ёстой юм бэ? Хууль эрх зүйн орчин ямар байх ёстой юм? Бодлогоор яаж дэмжих юм? Энэ одоо салбарт ажиллаж байгаа хүмүүсийн асуудал цааш хэрхэн шийдэгдэх ёстой юм бэ? Ямар байвал зөв бодлого байх юм бэ гэдэг асуудлын хүрээнд ярилцахаар хэлцүүлгээ эхлүүлж байна. За тэгэхээр би одоо танилцуулж цаг авалгүйгээр шууд асуултаасаа эхлэе гэж бодож байна. Ер нь бол үзэгчд ингээд зөвхөн нөгөө бидний хар үгээр бол за нөгөө нинжа хуучнаар нинжа гэдэг үгийг л мэдээд байдаг. Гэтэл хариуцлагатай бичил уурхайчин гэж хэнийг хэлээд байгаа. Эсвэл хууль бус олборлагч гэж яриад байдаг. Тэрийг хэнийг хэлээд байгаа гэдгийг ялгааг үзэгчтэй эхлээд хүргэх нь зүйтэй байх гэж бодож байна. За энэ талын жигүүрээс эхлэх үү? За хариуцлагатай бичил уурхай эрхлэгч бол яг орон нутгийн үндсэн иргэд. Орон нутагтаа байгаа байгалийн баялагаас зохион байгуулалтанд орж хууль одоо эрх зүйн хүрээнд үйл ажиллагаа явуулж байгаа процессыг хариуцлагатай бичил уурхай гэж бодож. Одоо хууль бус нинжа гэхээр одоо өшөө их өргөн хүрээнд тийм ээ. Хуучин бол одоо дуртай газар төмпөн бариад явдаг байсан бол тийм биш бүр том техниктэй одоо юу гэдгийг төрийн одоо эрх бүхий улсуудад одоо муу хяналтын байгууллагуудад хянагддаггүй хүртлээ хөгжсөн тийм улсууд байна. Тэгээд одоо орон нутгийн яг өнөөдөр орон нутгийн иргэд хариуцлагатай ажиллаад орон нутгийн иргэд орон нутгатаа нөхөн сэргээлт хийгээд явж хахад тэр улсууд тэндэл байгаа учраас маш сайн бүх юмыг хийдэг, маш сайн бүх хариуцлагыг өөрөх боломжтой байдаг. Харин тэр гаднаас юм олон одоо нүүдээр ирсэн улсууд бол үнэндээ тэр улсууд газраас авах юмыг аваад хайдаг. Энэ бол хариуцлагагүй нинжа хэлбэр байна. Орон нутгийн иргэд гэдэг нь одоо журам дээр яг заагдсан байгаа. Яг орон нутгийн иргэн байна гэдэг. За баярлалаа. Тэгэхээр дараагийн асуултыг би бас яг л одоо нөгөө толборлагчид бичил уурхайчтай бас асуулт тавих гээд байна. 2017 оны 5 сарын 24 засгийн газрын 151-р тогтоол гараад үүнийг дагсан журам нь гарсан байд юм билээ. Тэгэд энэ журамд заасан одоо эрх үүргээ манай одоо энэ хуваараа алт толборлагчид буюу эсвэл энэ бичил уурхайчид хэрхэн яаж биелүүлж ирсэн? Энэ одоо үүргээ хариуцлагатаар биелүүлж чадсан юм уу үгүй юу гэдэг энэ асуултыг л одоо яг бичил уурхайчтай бас тавьмаар байна. За цэцэг маа тий. За 2017 оны 151-р тогтоолоор батлагдсан журмын хүрээнд хөдөө орон нутагт ажлын байр тэр болгон одоо бий болж чадахгүй байгаа. Эннээс улбалаад энэ журмын дагуу маш олон хүнийг тухайн орон нутгийн иргэдийг ажлын байраар хангах нэг том салбар байгаамаа. За энэ нь ямар асуудал ярьж байгаа гэхээр за ажлын байрыг бий болгосноор орон нутагтаа одоо нөө баялагын тэгш хуваарлтыг бичил уурхайн салбараар хүртэх боломжтой болчихж байгаа. Олборлсон одоо алтныхаа тодорхой хэсгийг орон нутгийнхаа хөгжил дэвшилд, сайн үлсийн аянд бусдын сайн сайхны төлөө зориулах иймэрхүү ажлууд бол хийгдээ явж байгаа. Дээр нь байгаль орчиндөө ээлтэй. Ер нь манай бичил уурхай эрхэлж байгаа хүмүүс яг хариуцлагатай засаг даргатайгаа гэрээгээ хийгээд ашигт малтмалын газраас дүгнэлт гараад яг үйл ажиллагаа явагдаж байгаа хүмүүс маань өнөөдөр нөхөн сэргээлт хийлгүй орхисон газар бол байхгүй. Одоо энэ алтны хөтөлбөрийн хүрээнд яг ихтэй байна уу байхгүй гэдэг. Алтны хөтөлбөрийн хүрээнд за манай дараа маш үйлдвэрлэлийн аргаар улсын бодлогоор одоо орхигдсон газрууд дээр дүгнэлт гарч байгаа. Эрүүл газар дээр бол дүгнэлт гардаг. Хуучин олборлолтыг явуулахдаа тэр үед яасан бэхээр сорчлоод явуулсан. Тэрний хаягдал дээр бичил уурхайн үйл ажиллагааг явуулах дүгнэлт гараад тэр нь 5-6 одоо байгууллагын хяналтанд ажиллаж байгаа шүү дээ. Аймгийн мэргэжлийн хяналтын газар, байгаль орчны газар, цагдаагийн байгууллага,
мэрэгжлийн хяналтын газар, татвар, нийгмийн даатгал, төрийн байгууллагын оролцоотойгоор үйл ажиллагаа явагдаж байгаа энэ хэлбэр нь нэгдүгээрт ажлын байрыг бий болгож гин, баялагын тэгш хуваарлтыг ард иргэдэд хүртээмжтэйгээр өгж гин, орлоготой ажилтаа иргэд хизээч арх ууж гэмт хэрэгт орооцолдож явдаггүй. Завтай хүн л энийг хийдэг. Манай завгүй бичлэг уурхайчид бол хуулийн хүрээнд ажиллаж байгаа үедээ энэхүү одоо ийм хууль бус үйл ажиллагаанаас бол одоо үйл ажиллагаанаас бүрэн дүүрэн одоо татгалзаж өөрсдөө өөрсөндөө ажлын байрыг бий болгож орон нутгийн хам бүтээн байгуулалтанд хувь нэмрээ оруулж яваа. За би нэг хэдэн тоо асуумаар байна. Мөнх цэцэг дараас. Бичлэг уурхайч өнөөдрийг хүртэл за яг журам батлагдсанаас хойш л гэж ярил л да. Улсын хэмжээнд хичнээн төгрөгийн татвар суулгасан. Хичнээн газрыг одоо нөхөн сэргээж чадсан. Тэр нь үнэхэрийн одоо Монгол улсын хөгжилд хувь нэмэр болох үс одоо бас тийм үзүүлэлт бас мөн байх уу, мөн болох уу гэдэг дээр хариулт өгөөч. За нийт одоо яг хариуцлагатай бичлэг уурхайчид гэж энэ яриад байгаа одоо ялгаатай гэж яриад байгаа энэ хүмүүс зохион байгуулалтанд ороод алавжаад ингэж ажиллаж эхэлснээс хойш бол яг 2019 оны 10 дугаар сарын байдлаар нийт 480 га талбайд нөхөн сэргэлт хийсэн байгаа. Актаар хүлээлгэж өгсөн талбай шүү дээ. Нөхөн сэргэлтийн хувьд бол ийм. Татварын хувьд уучлаарай 480 га гэдэг нь одоо яг олборлолт явуулаад ашиглаж байгаа талбай нь хэдий. Тэрнтэй харьцуулах юм бол хэдэн хувьд нь нөхөн сэргэлт хийсэн гэсэн үг үү? За нийт одоо яг бичлэг уурхайгаар дүгнэлт гарсан талбай гэх юм бол улсын хэмжээнд нэг 2700 орчим га талбай байгаа. Яг үүнээс ашиглалт явагдаж байгаа тоо бол хамгийн сүүлд ашигт малтмлын газраас авсан тоогоор 375 гад яг одоо идэвхтэйг ашиглалт явагдаж байна гэж хэлж байгаа. Тий. Тэгэхээр одоо үүнээсээ бол 480 га гэд харьцуулахаар бас их тоо гарч байгаа. Гэтэ 480 нь бол яг бичлэг уурхайчдын одоо өөрийн олборсон гэхээсээ илүү бас тэр орон нутгатаа яг хаягдсан тий. Одоо хуучин үед хөндөгдсөн тэр газруудыг нийгмийн хариуцлагын хүрээнд нөхөн сэргээсэн бас нэлээд хэмжээ бол эзэлж байгаа. За баярлалаа. Би бас орон нутгаас Баян-Онгор аймгийн засаг дарга ирсэн учраас танай аймагт тэгвэл одоо яг энэ бичлэг уурхайчдын нөхцөл байдал тэр албан бус нь яваад байна уу? Албан нөхдүүд нь яваад байна уу? Үнэхэрийн тэр одоо байгаль дэлхийн эвдэгдээд байна уу? Эсвэл одоо мөнх цэцэг даргыг хэлснээр үнэхэрийн одоо олборлолт явуулсан газраас сайхан нөхөн сэргээгээд улстай хүлээлгэж өгөөд байна уу? Байдал ямар байна? За байдал сүүлийн жилийн хугацаанд аваад үзвэл харьцангуй зүгширч байгаа эрэг тал руугаа. Ер нь хамгийн гол асуудал нь юу ихтэй зэрэг бид төрийн байгууллагууд иргэд ерөөсөл бичил уурхайг яг ангил зааглаж ойлгож сурмаар байгаа. Үнэхээр одоо Монгол Улсын засгийн газрын баталсан тэр 151-р журмын хүрээнд үйл ажиллагаа явуулж байгаа хариуцлагатай бүр одоо нийгмийн хариуцлага хүлээч гэсэн татвараа төлдөг, шимтгэлэн төлдөг, нийгмийн сайн сайхны тусын төлөө ажил арга хэмжээ зохион байгуулдаг одоо шинэ Баян-Онгор аймагт хуваар ашигт малтал олборлогч иргэдийг дэмжих холбоо гэх төрийн бус байгууллага доктортой үйл ажиллагаа явуулж байна. Эднийг хуучин одоо спешиал майнд нэртэй байсан одоо цагаан захир нар мандал энтерпрайз компанитай урт хугацааны гэрээ байгуулад тэдний ашиглалтын талбайгаас 30 га талбай дээр яг одоо хуулийн хүрээнд үйл ажиллагаа явуулж байна. Доктортой үйл ажиллагаа явуулж байна. Зөвхөн эдний компани зүгээсгэд 2014-өөс 17 оны хүрээнд тэрбум 700 орчим сая төгрөгийг орон нутгийн хөгжлийн санд оруулсан байдгийг. Манай аймгийн хувьд зөвхөн энэ. Тэгэхээр зэрэг энэ бол жинхэнэ одоо хууль ном дүрмийнхээ хүрээнд үйл ажиллагаа явуулж байгаа. Бүр дэлхийд одоо юу гэдэг Азад анх удаа эдний хамаад их холбооны хэн маань шудраг олборлтын гэрчлэгийг олон улсын байгууллагаас авчихсан. Өнөөдөр яг энэ үйл ажиллагаа явуулж байгаа олборсон алтаа эднийгт хүсэх юм бол дэлхийн зах зээл дээр тийм ээ тухайн өдрийн Лондонгийн металлын бирж дээр хүнээс 10% нэмэгдэлтэй өндөр борлуулж 2018 онд 6 кг алт яг энэ ийм байдлаар. Энэ бол нөгөө нэг байгаль орчиндөө хоргүй арга технологиор олборсон алтаа ингэж олон улсад гаргаж зарах зах зээл нь нээлттэй болчих. Нөгөө талдаа яг бичил уурхай гэсэн нэрийн дор ашигт малтмлын газраас одоо энэ журмаараа бол эхлээд нөхөрлөл байгуулагдаад нөхөрлөл сумынхаа засаг даргад хүсэлт өрүүлээд сумын засаг дарга нь аймгийн засаг даргад хүсэлтийг бичил уурхайгаар ашигт талбайд одоо ашигт малтмал олборлох хүсэлтийг ирүүлээд тэрнийг аймгийн засаг дарга аймгийн иргэдийн хуралд өргөн мэдүүлээд тэр тухайн талбайг бичил уурхайгаар ашиглах зорилтоор аймгийн тусгай хэрэгцээнд аваад тэн дээрээ дүгнэлт гаргуулдаг. Ашигт малтмлын газар уламжлаад тэр дүгнэлт гарсан талбай дээр бичил уурхайчтай л ажиллах хэрэгтэй. Өнөөдөр яаж байгаа хөтэ зэрэг хэсэг иргэд нийлж бичил уурхай нөхөрлөл байгуулчаад тэгээд
тэр дүгнэлт гарсан талбай дээр ажиллахдаа том техниктэй очиж ажиллаад байгаа. Том техникт. Нөгөө техникч нинжа гэдэг юм. Энэ нь эргээд нөгөө нэг яг орон нутгийнхаа төвшөнд нийгмийн хариуцлагатайгаар доктортой үйл ажиллагаа явуулж төрөөс хэн нэгнээс одоо ямар нэгэн дэмжлэг тусч байгаа хөөхгүй өөрийнхөө амьдралыг залгуулад явж байгаа олон мянган бичил уурхайчдын нэр хүндийг харлуулад байгаа юм аа. Энэ дээр суманд жалдаад явж байгаа, аймагт жалдаад яваад байгаа. Бидний л одоо хариуцлагагүй үйл ажиллагаа. Та одоо жишээ нь аймагт үл ойлголцол гэдэг юм уу? Эсвэл таны тавьсан шаардлагыг биелүүлэхгүй тийм нөхдөөтэй хэр тулалдж байна да? Тийм асуудал байна уу? Байлгүй яах вэ? Одоо жишээ нь энэ жил бичил уурхайгаас өөр бусад тохиолдолд ямар ч одоо бичил уурхай нэрийн дор ямар нэгэн том уурхай гарахгүй гэдэг асуудлыг тавьсан. Бид нар аль одоо 4 сараас ажил эхлэгдэл тавьсан. Гэхдээ энэ завсар бол 7-8 уурхай гарсан том уурхай. Тэднийг бол бид нар бүгдээрингийн одоо хариуцлага тооцдог. Гэхдээ нэг ийм хуулинд нэг юм байна. Хэрвээ одоо үгдийн дүгнэлт гарсан талбай дээр том уурхай одоо том техник ашиглаад явж байгаа юм бол зөрчлийн хуулиар л хариуцлага тооцдог. Зөрчлийн хуулиар хариуцлага тооцдог. Тэгэхээр нөгөө хариуцлага тооцоолох хууль эрхтэн орчин зөрчлийн хуулиар хариуцлага тооцдоо ямар ч хариуцлага тооцдгүй гэхдээ зэрэг торгуулийн арга хэмжээ авдаг. Ийм л болцроод байгаа байхгүй. Өөрөөр мэрэгжлийн хяналтын байгууллага тэрнийг татан буулгах байт юм. Ийм эрх байхгүй болцсон. Тэгээ энэ нь бас одоо нөгөө орон нутгад үйл ажиллагаа явуулахад хүндрэл учруулад байгаа. Гэхдээ сая одоо сүүлийн энэ 6-7 сараас хойш Монгол Улсын засгийн газраас авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний үр дүнд бол одоо хууль бусаар ажиллаж байгаа бүх уурхайнууд бол үндсэндээ бол буусан. Одоо бол яг энэ бичил уурхайн журмын хүрээндээ үйл ажиллагаа явуулаад байх нөхцөл болцоо бас бүрдэж байна гэж харж байгаа. За, буян тогтохтойгоо одоо ер нь сүүлийн үед уул уурхайн үйл ажиллагаа одоо албан бич вэ, албан бусч вэ, хүний амь, эрүүл мэндийн асуудал эцсийн бүлэгт яригдана тий. Энэ дээр одоо ер нь одоо энэ хууль бус олборлагчд гэдэг юм уу энэ нөхдүүд асуудал гаргаад хүний амь ирсцэн ч юм уу танаа одоо аврах ангиас тусламж хайсан тэгээд одоо буцаагаад одоо хариуцлагын хүнд явах гэхээр одоо ямар ч одоо боломжгүй тийм нөхцлүүд ер нь хэр байна. За өнөөдөр ерөнхийдөө Монгол улсын нийгмийн эдийн засгийг тэргүүлж байгаа салбар бол яхахгүй уул уурхайн салбар байгаа. За энэ уул уурхайн салбарт сая одоо засаг дарга хэлж байна. Одоо энэ үйл ажиллагааг одоо тийм ээ тодорхой хэмжээнд харлуулж байгаа нөхдөл яхахгүй энэ бичил уурхайч буюу одоо тухайн үеийн нэршлэр бол одоо нинжа нар гэдэг байгаа. А яг ухтаа бол үндсэндээ бол ганц нинжа нар ганц энэ бичил уурхайчтай бол бас холбох боломжгүй. Тэр тусмаа өнөөдрийн маань сэдв бол хариуцлагатай бичил уурхай гэдэг байгаа. Тэгэхээр энэ дээр би төрийн бас оролцоог бол энэ дээр бол хариуцлагын асуудлыг бол бас нэлээ яри хөндөй гэсэн ийм л бодолтойгоор бол энэ хэлцүүлэгт бол оролцож байгаа. За яг ерөнхийдөө энэ уул уурхай аврахын нь Монгол улсын хэмжээнд бол яг энэ уул уурхайн салбар төрийн ажил үйлчлэгийг бол үзүүлэх үндсэн чиг үүрэгтэй ганц байгууллага байгаа. За улсын хэмжээнд бол ер нь бол азлагдсан бүс нутаг оронд дуудлага ирнэ. За энэ бүхэнд бол уул уурхай аврахын бол очиж бол газар дээр нь бол очиж бол ажиллаж олон жилиг бол үдлээ. А энэ хугацаанд бол үндсэндээ зөвхөн налахын уурхай гэхэд л одоо 280 гаруй одоо иргэн бол амь насаа бол алдсан байгаа. Өнөөдрийн байдлаар налах дүүргийн уурхай уулын эдлбэрийн газарт нийт 26 ам цооног бол ажиллаж байгаа. Тэнд бол өнөөдрийн байдлаар 183 иргэн байгаа. А энэ нөхдүүдийн ажиллаж байгаа орчин бол үнэхээр бидний нөгөө яриад байдаг хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн тухай хууль гэдэг байгаа. Энэ хуулийн хүрээнд холбогдох дүрм журм стандартын хүрээнд бол ямар ч одоо тэр мөрдлөг болгох, удирдлага болох тийм нөхцөл боломжгүй ийм орчинд ажиллаж байгаа. Тэгэхээр бол энд бол одоо хязээд ч уул уурхай аврахын гэдвэл дуудлага ирэх бол боломжтой. А эдрийг бол бид нар хүлээж авч бол газар дээр нь бол иргэдийнхээ амь нас, эрүүл мэндийг бол хамгаалах чиглэлээр бол ажиллах ийм л чиг үүргээ бол хэрэгжүүлэн бол хэвээ ажиллаж байна л гэж хэлэх байна. За манай уурхайчдаас өөр санал хэлэх юу вэ? Байна уу? За. Шууд ярнаар. Би Баянгор аймгаас ирсэн. За би бас энэ бичил уурхай эрхэлдэг. Тэгээ бас нийгэмд бас энэ хариуцлагатай бичил уурхай буюу нинжа хоёрын ялгааг бас хүмүүс олон нийтэд бас олж хараасан гэж бодож байгаа. За жишээ гэхдээ л одоо би яг одоо анх одоо энэ хууль журам байхгүй одоо амьдралын эрхэнд одоо яг зах зээл оройсгоо цагт одоо манайс бол яг ногоон төмпөн бариад яг амьдралаа яг эндээс залгуулаа явж исэн. Тэр үед нинжа гэдэг яг адлагдаж явсан хүн нь одоо яг бодит жишээ бол би байгаа. Жишээлбэл одоо би өөрийнхөө жишээн дээр яриа л да. Би 0-5 насны 2 хүүхэдтэйгээ
тэднийг тэжээхийн тулд одоо алтхууж ингэж анх амьдарч байсан. Тэр үед л одоо хүний эрх хэрэгжүүлээ бол бас нэлээд зөрчигдөж одоо бид нарыг ингээ хомроглоод одоо 25 км-ийн цаанд цөлгөн таях мөн бас одоо цагдаа нар олноор нь баривчилж одоо аймгийн хилцээр авчиж одоо бид нарыг тэр өрөөнд чойжилж хорих зэрэг одоо хүний эрх хэрэгжүүлээ тэнд зөрчигдөжсэн. За энэ дээр тулгуурлаа бас биений байгууллагын дурдахгүй байхаа арга байхгүй. Энэ дээр ерөөсөө яг энэ хариуцлагатай бичил уурхай гэж яг юу вэ гэдэг одоо энэ нийгэмд бас одоо бидний бас энэ хариуцлагажуулах энэ ажлыг доктортой бичил уурхай төслөл нөлөөлөл ажил аягүй сайн хийж чадсан. Энэ нинжа хэмээн энэ явж байсан зохион байгуулалтын хүмүүсийг алгажуулсан тэднэрт хууль эрх зүйн үндэслэлийг ер нь танай зохион байгуулалтанд орж алгажих юм бол иймэрхүү байх юм байна гэд оюуны хөрөнгө оруулалтад асар их хийсэн. Тэндээс бид нар бас төлөвчлийг олж авсан. Тэгээд эргээд одоо ингээд харахад бол одоо бас одоо бичил уурхай хууль журам байх уу байхгүй юу гэдэг дээр бас яригдж байгаа. Тэгээд бас энэ одоо 10 жил одоо ямар амьдралаас одоо бас ингэж хариуцлагатай болж ахид дэвшилтэд ажиллаж байгаа билээ. Энэ одоо олон хүний нөр хөдөлмөрийг бас одоо бас буруу одоо сөрөг хандлагаас болж бас нийгэмд бас одоо хууль журмгүй болоод энэ олон хүн ажилгүй байргүй болоод эргээд нөгөө нинжа хэмээн адлагдаж явсан нөгөө нэг эмх замраагүй байдал руу орох үү гэж миний эргүүнүүд бас эмзэглэж байгаа. За ойлголоо. За тэгэхээр манай уул уурхай аймаг байгаль орчны яам ашигт малтмал газрын төсний газрын төлөөллүүд бас ирсэн байгаа. Одоо саяны одоо бичил уурхайчны хэлж байгаагаар бол энийг л хэлээд байгаа юм шиг байгаа. 9 сарын 18-ны өдөр 355 дугаар тогтоол гарсан. Тэр тогтоолд болохоор одоо тэр бичил уурхайгаар ашигт малтмал олборлох журам гэж өмнө нь байсан журамд өөрчлөлт оруулъя гэдэг ийм зарчмын санал гарсан юм шиг байгаа. Тэгээд энэ санал гарах шалтгаан, нөхцөл, төрийн одоо ямар бодлого бас байгаа учраас ийм одоо ажил хийгдэхээр одоо бэлтгэж байгаа вэ гэдэг энэ асуултыг л одоо удирдлагуудтай тавья да. За, мөхтөр дарга хариулах уу? За тав хүний нөрөө мэнд хүргэе. Ер нь яг бичил уурхай асуудал Монгол улсад нийгмийн тогтолцоо өөрчлөлт ер нь сүүлийн 20 жил яригдж байгаа асуудал. Өнөөдрөөгөө хүртэл бас харьцангуй эрх зүйн талаас эрх зүйн орчин талаас бас харьцангуй одоо бүрдэж тийм үү арай зохион байгуулалтанд орж нөхрөл хоршоологрын үйл ажиллагаа бол орчин бүрдсэн байдаг. Орон нутагт бас хэрхэн хэрэгжүүлэх зохион байгуулалтанд бол орж ирснээр бас харьцангуй боломжийн түвшинд ирсэн гэж хэлж болно. Гэхдээ засаж залруулах сайжруулах юмуд бол маш их байгаа. За. Энэ хүрээнд бол яг сая таны зурдсан одоо би энэ тогтоол аваад ирсэн байл та. 9 сарын 2019 оны 9 сарын 18-ны өдрийн 354 дугаар тогтоол гэдэг засгийн газраас гаргасан. Энэ тогтоолыг бид нар салбарын яамны зүгээс оруулж гаргасан байна. Энийг яах гэж оруулсан бэ гэхээр бичил уурхай салбарын тогтолцоо энэ юмхний бүгдийг цэгцлэх үүднээс оруулсан. Ер нь бичил уурхай салбар гэхээр өөрөө ганц зөвхөн олборлох талаас нь биш. Түрүүн бид нар ярьсан ш нийгмийн хариуцлага өрөөнд яах юм. Хөдөлмөрийн хэлтэй асуудал яаж шийдэх, орон нутгийн хэрэгжлийг яаж зохион байгуулах юм. Илт одоо ингээд хэдээр бид нар хууль тогтоомжууд гараад байгаа ч энийг хэрэгжилт хангалтгүй байгаа. Энэ асуудлыг яаж цэцлэх гэдэг үүдээс биш тодорхой хугацаатай чиг үүргийн бүх яамд нь үүрэг болгосон ийм тогтоол гарсан байгаа. Одоо тэгэхээр нэгсэндээ ямар гарц шийдлүүд, ямар одоо сайжруулалт байх боломжууд байна уу гэдгээ судалж байгаа л гэсэн үг үү? Судлах биш. Ерөнхийдөө хангалттай судлагдсан асуудлууд байна. Судлах бол биш. Ерөнхийдөө хангалттай. Энэ асуудал бол би түрүүнд дурдсан 20 жил яригдж байгаа асуудал учраас нөхцөл байдал бол одоо салбарын яамд чиг үүргийн байгууллагууд нь хангалттай судлагдсан. Үр дагаврууд бол маш сайн тооцсон гэсэн үг. Одоо харин энэ үүсэт байгаа нөхцөл байдлуудыг алдаа эндэгдлүүдийг залруулах асуудлыг яаралтай зохион байгуулж уул уурхайн салбарын асуудлыг бүрэн цэгцлэх гэдэг агуулгаар гарсаар онцлогтой. Жишээ нь тогтоол дээр байна л да тийм. Эхний заалтарч чинь байгаль орчин үзүүлж байгаа сөрөг нөлөөлөл арилгах байгаль орчин хамгаалах асуудлуудыг энийг цэгцлэе. Энэ асуудлыг чиг үүргийн яамд нүрэг болгочих чинь. За хөдөлмөр эрхлэлтэй холбоотой асуудлуудыг цэгцлэе. Ер нь бол цаашдаа энэ хөдөлмөр эрхлэлтийг бол мэргэжлийн түвшин зохион байгуулалтанд оруулъя. Хөдөлмөр эрхлэлтийг бол мэдээж бас улс орон хөгжиж байгаа зохион уул уурхайн салбар зохион байгуулалтанд орж энэ агуулгаараа энд байгаа энэ олон мянган бичил уурхай эрхлэгчдийг зохион байгуулалтаа өөр ажлын байр руу шилжүүлэхдээ мэргэжлийн сургалтанд хамруулах энэ ажлыг төрийн бодлогоор хий гэдэг энэ асуудлууд байж байна. Хоёрт энэ илт хууль бүрхай хууль бус олборлолтын асуудлууд байж байна. Энэ асуудлыг мөн зэгслэх шаардлагатай. Энэ асуудлуудаас болоод нийгэмд болохоор ер нь бичил уурхайн салбар гэдэг ойлголтыг уул уурхайн салбар юу болж чадахгүй юм байна. Энэ салбар ерөөсөө байгаль орчин сөрөг нөлөөтэй байна. Энэ нэг үүсэж байгаа энэ одоо хууль бус олборлолтын асуудлууд зэгслэхгүй байна гэдэг ойлголтуудыг
бүгдийн цэцлэх хөлөөсийн тогтоол гарсан гэж хэлж байна. За Батулга дарга би таныг бол одоо яг бичил уурхай хариуцсан ахлах мэрэгчлэлтний хувьд асуу нөгөө хаанасаа алгач гэж нэг үг байдаг шүү дээ. Яг эднийхээ одоо зовлон жаргал болж байгаа болохгүй байгаа одоо төрийн бодлогын хүрээнд бол одоо цэцлэх шаардлагатай асуудал байгаа гэдгийг нь бол ойлгож байна. А гэхдээ ямар аргаар одоо жишээлбэл тэр ажлын байрыг яаж сайжруулахын, нэмэгдүүлэхин, тэ хөдөлмөрийн нөхцөлийг яаж сайжруулахын, тэр олон хууль бус гээд байгаа олборлож байгаа нөхдүүдийг одоо альбан бусаар олборлож байгаа хүмүүсээс яаж ялгаж салгаж одоо нөхцөлдүүлэхин гэдэг ингээм илүү таныг энэ асуудлыг нарийн мэдж байгаа ах гэж бодоод асууад байна л да. Ямар гаргалгаа байна? Энд чи бол одоо ерөөсө гол юм бол нөөцийн асуудал байна. Нөөц. Тийм нөөцийн асуудал. Одоо хонд тэр байгаа талбай дээр нь алт байна уу, жонш байна уу, нүүрс байна уу гэдэг энэ бол одоо 100% ерөөсө байдгүй, баталгаагүй. Тэгээ ийм одоо талбай дээр одоо ингээд баах юм яадаг тийм ээ гардаг дүгнэлтүүд. Яг ингээд бид нар ингээд яг тэр байран дээр нь очиод үзэхээр нэг нийт одоо 100 ухаанда талбай байлаа гэхэд 60 дээр нь ухаанд ерөөс юм байдгүй. Нөөц байдгүй гэсэн үг. Нөөц талбайд нэгцүүх. Тийм учраас одоо тэр мэрэгжлийн байгууллагууд тэр нөөцийн тал дээр одоо маш одоо илүү сайн одоо тийм ээ бодож одоо шинэ одоо тэр журам дээр яаж байвал одоо тэр нөөцтэй одоо тэр ажлынх нь байр нь одоо байнгын байж байх гэдгээр одоо энэ талаас нь сайн одоо бодох юм одоо шаардлагатай маа гэж бодож байна. За хангаа дарга одоо яг танаа дээр бүртгэлтэй бичил уурхайн үйл ажиллагаа эрхэлж байгаа яг дүнэлтээ гаргуулад ажиллаж байгаа энэ юм мэдээж нөгөө томоохон аж ахуйн нэгжүүтэй харьцуулбал маш жоохон хэмжээний жоохон асуудал байгаа ах гэж бодож байна л да. Гэхдээ зүгээр газар нутгийн тухайтад аваад үзэх юм бол ер нь зүгээр ямар нөхцөл байдал харагдж байдгийг сайжруулалт хийх шаардлагатай гэдэг төрийн бодлого бол явж байна. Та энэ дээр бас саналаа хэлээч. За ерөнхийдөө ашигт малтмал газрын засны газрын кадастрын хэлцээс бол нийт 2019 оны хүртэл 254 дүгнэлт бол бичил уурхайн зорилтоор ашиглаж болно гэсэн дүгнэлт гарсан байдаг. За 18 оны мэдээгээр орон нутгаас ирүүлсэн мэдээгээр бол 216 бичил уурхайчид 335 орчим гад талбайд үйл ажиллагаа явуулж байна гэсэн мэдээлэл ирсэн байна. За нэгдүгээрт бол хамгийн түрүүний хийх ажил биднийх юу вэ гэхээр бичил уурхайчид нэрийн дор одоо ашиг хонжоо хайгчид нэг өсөр хэлэх юм бол одоогийн яригдаад байгаа хууль ус олборлагчтай ялгаж салгах хэрэгтэй байгаа. Энэний өрөөнд ч гэсэн одоо энэ мөн саяны засгийн газрын 150 тогтоол дээр бол тодорхой дурдаад өгч гисэн байна. Тэгэхээр эхний ээлжинд бид ялгаж салгахын тулд бол 2019 оныг дуустал хугацаанд бол дүгнэлт гаргахыг бол засгийн газрын тогтоолоор бол одоо хориглосон байгаа. Тэгээд энэ хугацаанд бол ямар ч гэсэн бичил хууль ус олборлагч бичил уурхай олборлагч гэдгийг ялгаж салгая. Энийхээ дараа одоо тэр холбогдох дүрм журманд өөрчлөлт оруулах гэсэн байна. Тэгэхээр яг хариуцлагатайгаар бичил уурхай үйл ажиллагаа эрхэлж байгаа дүрм журмын дагуу одоо татвар юмаа төлж байгаа одоо түрүү хэллээ шүү дээ Баянгор аймагт тэрбум гар 700 сая төгрөг одоо татварт өгсөн байна гэж. Тэгэхээр энэ мэт ялгаатай байдлыг хэрвээ ялгаж салгаж чадах юм бол хариуцлагатай бичил уурхай хөгжүүлээд явж байгаа хэсэг нь бол байж болно гэж ойлгож болох уу? Ер нь бол тийм ээ. Цаашаага. Тийм цаашдаа. Өшөө яаж боловсронгуй болох уу хөгжүүлэх үү тийм ээ? Тийм. Энэ маань бол нэгдүгээрт одоо орон нутагт ажлын байр байхгүйтэй холбоотой тийм ээ. Ажлын байр байхгүйгээс болоод одоо амжиргаа залгуулах одоо их усур байхгүй болчиход байгаа. Энийг бол одоо ялангуяа хамгийн том жишээ бол одоо шарын гол суманд бичил уурхай үйл ажиллагаа явуулж байгаа 300 гаруй үнийг хамарсан тийм байхаа. 300 гаруй үнийг хамарсан одоо энэ бичил уурхай бол жишээ болохоор бол үзүүлэлт байгаа юм. Гэвч нөө сайн ажгаар сар байна гэхээр одоо бид бол ямар ч гэсэн техниктэй болгоо техникийн хүчин чадлыг нэмсэн. За одоо хяналт шалгалт албан томилтын хүрээнд бол яваад үзэхэд бол дийлэх зөрчил ер нь 80 гаруй хувийг нь бол дандаа техник тоног төхөөрөмжийг хэтрүүлсэн бараг том уурхай хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа юм бичил уурхайч байна. Хоёрдугаарт нь бичил уурхайн дүгнэлт гаргадаг засаг даргатгаа гэрээгээ байгуулдаг. За тэгээд журман дээр бол орон нутгийн нөгөө нөхөрлөлүүд ажиллах ёстой. Нөгөөдүүлэг аваачаад Улаанбаатар хотын ч гэдэг хаана ихтэй компанид хүртэл одоо худалдах тэгээд түрээслэх гэх мэтлэнгийн алдаа завхарлууд бас энэ юмд гараад байна л да. Тэгэхээр энэ бүгдийг илэрхийлэхийн тулд бол энэ журман дээр өөрчлөлт оруулах гэж байгаа. За
би бас бичил уурхайчид юун дээр илүү эмзэглсэн бол доо гэд ингээ харж байсан. Магадгүй энэ 355 дугаар тогтоолд орхиж байгаа нэмэлт өөрчлөлт нь хариуцлагатай бичил уурхайгаар үйл ажиллагаагаа явуулаад бас амжиргааныхаа түвшинг дээшлүүлээд тийм ээ яг одоо олон улсын стандарт тэр дүрм журмын дагуу ингээ Монголд үйл ажиллагаа явуулж байгаа энэ одоо салбар бүр байхгүй болчих юм биш байгаа гэж эмзэглсэн болов уу гэж хөндлөнгөөс харсан юм л да. Тэгэхээр тийм асуудал байна уу? Магадгүй цаашдаа нэмэлт өөрчлөлт хэрвээ оруулах гэж байгаа ажлын хэсэг гэж мэдээж байгуулагдсан байж таараа тийм ээ боловсруулах явцдаа энд нь одоо манай бичил уурхайчдаас орсон өөрсдийн саналаа хүргүүлсэн зүйл байд юм уу? За ажлын хэсэг байгуулагдаж ажиллах юм байна гэдэг бид нар 355 дугаар тогтоолоос бол харсан. Тэгээд тэрнтэй холбоотойгоор уул уурхай хүнд үйлдвэрийн яам байгуулагч аялал жуулчлалын яам руу бол ажлын хэсэгт орж ажиллая гэсэн саналаа бол хөрвүүлсэн байгаа. Мэдээж одоо тухайн зорилттой бүлгийн дуу хоолойг сонсч иж тухайн зорилттой бүлгийн холбогдолтой үйл ажиллагаанд одоо зохицуултыг хийх болох шаардлагатай байхаа гэж бодож байгаа. Энэ тал дээр яг уурхай хүнд үйлдвэрийн яамтай бол манайх олон жил хамтран ажиллаж ирсэн. За их батарга Түрүү ярьж байна нөхөн сэргээлтийн асуудал ярьж байна, байгаль экологи сүйдэгдэх тухай ярьж байна. Тэгэхээр энэ байгаль орчны яамныхан бас ингэдэг л дээ. Тэгэл байгаль орчны бичил уурхайн асуудал манай яам нэг их холбоотой биш байхад тэгэл яг байгаль сүйдлээ барилаа болохоор л яам ажиллаа ихгүй байх гэдэг бас юм руу ордог шүү та нар гэсэн юм шүүмжил бас гарч ирсэн. Тэрийг бол бас хүлээж авах нэг талаараа. Тэгэхээр одоо асуудал яг энэ нөхцөлөд ямар байна? За баярлалаа. Тэгэхээр өнөөдрийн хэлэлцүүлгээр энэ салбарт энэ бичил уурхайгаар ашигт малтмуудыг олборлох энэ салбарт тулгамдж байгаа ямар асуудал байна, энийг хэрхэн яаж шийдвэрлэх вэ, хэнийх нь оролцоо юунда байна вэ гэдэг юмыг л ярих байхаа гэж би ингэж бодож байна. Тэгэхээр энэ бичил уурхайгаар ашигт малтмууд олборлох эрх зүйн орчин 2010 онд ашигт малтмуудын тухай хуулинд нэмэлт өөрчлөлт ороод 10 онд засгийн газрын тогтоол нь гарснаас эхлэлтэй үндсэндээ одоо нэг 9-10 жил явж байгаа ийм салбар. За 2007 онд хамгийн оргил үед одоо бид нэр энэ бичил уурхай нинжаг ялгаж салгаж чадахгүй байх үеийн тоолдоо 100 мянга хүрч байсан. 100 мянган хүн энд ажиллаж байна гэж. За сүүлд 2016 онд үндэсний статистикийн газрын мэдээлэлээр бол одоо нэг 60-аас 70 мянган хүн энэ одоо бичил уурхай нинжа чиглэлээр ашигт малтмалын үйл ажиллагаа явуулж байна. Энэний нэг 75 орчим хүн алттай оролцдог юм байна. 10 орчим хүн жонштой, нэг 10 орчим хүн нүүрстэй ийм байдлаар ажиллаж байна гэсэн ийм тоо бүртгэл байдаг юм байна. Тэгэхээр байгаль орчин хүний эрүүл мэнд талаас энэ тулгамдж байгаа хэд хэдэн асуудлууд бий. За нэгдүгээрт нь нөхөн сэргээлтийн асуудал. Байгаль орчны нөхөн сэргээлтийн асуудал. Тэгэхээр байгаль орчин аялал жуулчлалын яам 2017-18 онуудад 2 жил дамжуулаад улсын хэмжээнд уул уурхай үйл ажиллагаанаас эвдэрсэн газрын тооллого зохион байгуулсан. Улсын хэмжээнд 24.7 мянган га талбай уул уурхай үйл ажиллагаанаас эвдэрсэн байна. Энэний 30 орчим хүн бичил уурхай нинжатай холбоотой гэсэн ийм тоо бүртгэл артсан байж байгаа. За энээс 8 мянган га талбайг яаралтай нөхөн сэргээх шаардлагатай эзэнгүй орхигдсан талбай. За нөхөн сэргээх нэг га талбайг нөхөн сэргээх норматив зардал байдаг 20 сая төгрөг гэж. Тэр нь газрын тэгшил дараа нь одоо биологийн нөхөн сэргээлт буюу ургамалжуул. Тэгээ 20 саяар үржүүлэхэд энд 160 тэрбум төгрөг шаардлагатай улсын төсвөөс гаргаж энийг нөхөн сэргээх шаардлагатай гэж. Тэгэхээр энэ нөхөн сэргээлт гэдэг юмыг шаардлагын төвшөнд хийхгүй байна. Энийг хийх ёстой гэдэг нэг асуудал байна. За хоёрдугаарт нь химийн бодисын хэрэглээ буюу мөнгө ус. Монгол улс 2007 онд засгийн газрын шийдвэр гараад Монгол улсад хэрэглэж болохгүй химийн бодисын жагсаалт гарсан тэрэн дотор мөнгө ус орцсон байж байгаа. 2008 онд байгаль орчин аялал жуулчлалын сайдын шийдвэр гараад уул уурхайн үйл ажиллагаа явуулахад мөнгө усыг хэрэглэхгүй гэдэг шийдвэр гарцсан. За мөнгө ус ямар хор нөлөөтэйг та бүгд мэдэх байх. Энд ганц хоёр хоо юм хэлэхдээ Минаматагийн өвчин гэдгээ та бүгд мэдэх байх. 1956 онд Японд гарсан химийн бодисоор хордсон, мөнгө усаар хордсон ийм өвчин гараад Минамата гэж энийг нь өөрөө бүр нэрлсэн. Одоо 60 жилийн дараа энэ өвчин бүрэн арилаагүй тэн дээр Японы засгийн газраас тэрэнд нь компенсац нөхөн төлбөрийн хийгээл явж байгаа ийм аюултай өвчин. Тэгэхээр энэ мөнгө усны хэрэглээ бол маш их байгаа илдалдаар. Монгол улс хоригдсан байгаа боловч Минаматагийн конвенц гэж бичил уурхайчдаар энэ асуудал байгаа юу? Байна. Тэгээ бид нэр мөнгө усны тархалтын судалгаанууд хийгдсэн. За хэд хэдэн газрууд одоо байгаа цэхүүд ажиглагдсан судалгаанууд гарч байгаа. За энэ бол хоёрдугаар тулгамдж байгаа асуудал. Энэний хор нөлөөг эрүүл мэнд гэдэг талаас нь бид нэр өнөөдөр зүгээр төр юм шиг бодогч байгаа боловч 20 жил, 30 жил, 40 жил, 50 жилийн дараа ямар нөлөө үзүүлэх вэ? Хүний
уурхайд нөлөөлнө, хүний тархинд нөлөөлнө. Ямар өвчин болсон Минамата гэж зүгээр Google-д ороод үзээрэй. Интернетээр ямар үр дагуулдгийг та бүхэн одоо тарчиж чадна гэж энд одоо өнөөдрийн энэ IT хөгжсөн нийгэм ертөнцид. За 3 дугаарт 3 дахь 2010 онд журам батлагдаад байж байгаад 2017 онд 151 болж өөрчлөгдөөд хэд хэдэн өөрчлөлтүүд орсон. Тэр манай дараа нар сая ярьж байна. Хэрэгэлдэг тоног төхөөрөмжийн моторын чадалтай холбоотой асуудал байж байна. За дээр нь хүнийхэн тоог зааж өгсөн, нэг суманд байх талбайгийн зааж өгсөн, нэг суманд хэдээс илүүгүй байх уу. Энэ дээр бас алдаа дутагдлууд орон нутагт маш их гарч байгаа. Ялангуяа одоо сумын засаг дарга нарын төвшөнд тэр нөхөрлөлч орон нутгийнх байж чадчихэв үү. Тэгэл техниктэй улсууд дамжаад аймаг дамжаа явж идэг. Иймэрхүү тулгымдсан асуудлууд байгаа. Энэ юмнуудаа бид нэг үгүй ярилцах хэрэгтэй. Ярилцж чадах юм бол одоо сая ярьж байгаа 355 өрөөгөөчтэй өөрчилж чадна гэдэг талаас нь бид юмыг жаахан тийм одоо бодиттой байдлаар дүгнж ярих шаардлагатай гэж бодож байна. За их бат аргын хэлж байгаа хүлээж авч гин үү? Ямар нөхцөл байдал байгаа? Хэн блэ оюун бол те? За энэ ерөөсөө энэ олон нийт болон төр захиргааны байгууллагууд бичил уурхайчид бид нэр өөрсдөө бүгдээрээ нэг юмыг маш сайн ялга залгыг ойлгож авах хэрэгтэй юм нь юу вэ гэхээр хариуцлагатай бичил уурхайчин хууль бус олборлогч тэр хууль бусаар олборлоод байгаа хүмүүс гэдэг. Энэ хоёрыг ерөөсөө ялга залгах хамгийн чухал юм байна. За тэрийг сая энд юу яж л да. Тэгээ 24 мянган га талбайгаас 30% нь бичил уурхай болон хууль бусуудаас ингээд олборл эвдэгдсэн газар байна гэдэг ингээд ярьж байгаа юм л да. Тэгэхээр энэ бас л нөгөө нэг хариуцлагатай бичил уурхай чинь яг хэдийг нь эвдсэн эсвэл хууль бус нь хэдийг нь эвдсэн гэдэг нь ерөөсөө тодорхой биш. Нийт нь ингээд аваад л явчихж байгаа. Бичил уурхай хариуцлагатай бичил уурхай бол харьцангуй нөхцөл сэргээлтийг бол маш сайн хийдэг. Ягаад тэгэхээр өөрсдөө гэрээ байгуулад сумын засагтайгаа гэрээ байгуулад газраа аваад олборлолтоо хийдэг болохоор буцаагаад дахиж газар авахын тулд зайлшгүй нөхөн сэргээлт хийж хүлээлгэж өгдөг. Тэгэхээр бичил уурхайгаар бол яг хариуцлагатай бичил уурхайгаар бол эвдэгдсэн газар гэж юу нь бол тэр 30% дотор байхгүй ахаа гэж хэлээд байгаа юм байна шүү дээ. За мөнгө усны хувьд гээд ингээ ярих юм бол хариуцлагатай бичил уурхайчид бас мөнгө усны хэрэглээ бол ерөнхийдөө арилжчихсан. Одоо манайх одоо хариуцлагатай бичил уурхайчид маань 4 аймагт 7 хоргоо технологи бүхий баяжуулах цех ашиглалтанд оруулаад яг л одоо тэр баяжуулах цехүүдтэй өөрсдийнхөө одоо нөгөө хөдөрөө авчиж баяжуулаад ингээд явж байгаа. Ийм байдалтай байгаа. Тэгэхээр за бас нэг жишээ нэгээд инхээр энэ хариуцлагатай бичил уурхайчд бол ерөөсөө тийм том талбай дээр олборлолт явуулдаг. Дандаа бага газар олон хүн ажилладаг. Одоо сая Аранга аймгийн Цэнгэр сумд нөгөө нэг хүний гэдэлээс 13 тусгай зөвшөөрлөг цуцлахад тэр бол ойролцоогоор 8400 орчим га газрыг хамарж ирсэн баг. 8400 орчим газар хамрагдаад тусгай хэрэгцээнд авч ирсэн. Тэгэхэд өнөөдөр бол ашигт нутмлаас гарсан судалгаагаар Монгол улсын хэмжээнд нийт бичил уурхайгаар ашиглаж болно гэсэн дүгнэлт гарсан талбайд бол нэг 2700 3000 хүрэхгүй га газар байгаа. Яг өнөөдөр ашиглалт явуулж байгаа олборлолт явуулж байгаа газар нь бол 375 400 хүрэхгүй газар га газар байгаа. Тэгэхээр бичил уурхай бол олон бага газарт бол олон хүнийг ажлын байрт болгож чаддаг. Би бас нэг жишээ санал байгаа. Тэгээ инх бат дарга сая тоонууд ингээ 3 үндсэн асуудлыг ярьлаа шүү дээ. Том техникийн асуудал, за энэ эвдэрлийн асуудал, мөнгө усны асуудал. Тэгээ яг энэ асуудал одоо энэ судалгаа бүх юм дээр бид нэр байгуулагчны яамтай хамтарч ажиллаад ингээд явж исэн одоо өнгөрсөн хугацаанд одоо ч гэсэн энэ дээр бид нэр одоо хамтраад бол төс хэрэгжүүлээ явж байгаа. Энэ дээр нэг л үгийг бид нэр анзаарах хэрэгтэй. Бичил уурхай болон нинжа нар гээд нэг тоогонд хийчихээр л болохоо очиад байгаа байхгүй юу? Ерөөсөө гол асуудал тэр. Ялгагдхаа болчиход байгаа. Өнөө түрүү дээр цэцгмаа ихч хэлжсэн те. Энэ яг одоо бичил уурхайчид гэрээ байгуулж аваад тэ ашигласан талбайгаа нөхөн сэргээлгүй өгсөн ёстой үнэхээр байхгүй шүү гэд хэлж байгаа. Гэтэл энэ дэргээд тэгээ 30 орчим гаан бичил уурхай болон нинжагаас ингээд үүдэлтэйгээр эвдэгдэжээ. Тэр энэ болонгол ялгчмаар байгаа байхгүй. Тэгэхгүй болохоор нөгөө аль нь одоо хариуцлагатай яваад байгаа, аль нь нэрээ мөнгөө сэргэлээд байгаа, аль нь одоо яг хууль бус үйл ажиллагаа явуулаад байгаа, алийг бид нар зогсоох хэрэгтэй юм бэ гэдэг юм ялгархгүй байгаа. Тэгээд тэр хууль бусаар олборлож байгаа нөхдүүд яг тэр мөнгө усыг хэрэглээд байгаа юм уу?
хэрглэж байгаа. Тэр бол одоо судалгаан дээр угаасаа харагдаж байгаа байхгүй юу? Тэнээр бид нар бол яг хамтраад одоо тэрийг бууруулах чиглэлээр 5 жилийн төслийг одоо эхлүүлээд явж байгаа. За тэгээ энэ дээр тэр болон гэдэг үгийг ялгаж салгах ёстой. Энэ бол одоо маш чухал юм. Тэгжээж бид нар өнөөдөр яг энэ хариуцлагатай яваад байгаа юм. Энэ нь бол одоо тий хууль бусаар яваад байгаа маа гэдэг юм аа. Одоо ярих хамгийн ихний одоо юм бол тавигдана. За баярлалаа. Би бичил ургааштай асуулт тавья гэж бодож байна. Магадгүй энэ одоо журамд нэмэлт өөрчлөлт ороод одоо дарга нарын маань хэлснээр үнэхээр ажлын байрыг яг мэрэгжлийн төвшөнд олгох, өөр ажлын байрууд гаргах, тийм ээ, нөхцөлийн сайжруулах гэдэргээд юмнууд гарч штэ. Тэгэхээр одоо орон нутагт хөдөөд ажиллаж байгаа та бүхний хувьд бол бас тийм боломжууд байгаа шүү гэдэгтээ санал нийлж гэнэ үү? Эсвэл байхгүй энэ бол одоо тийм байдлаар хэрвээ журамд өөрчлөлт орох юм бол бид одоо хэцүү байдалд орно гэсэн тийм байдалтай байгаа мó? За би Хинтэн аймгаас оролцож байгаа бичил урхаачин байна. За үеийн засгийн газрын одоо бодлого бол энэ нөгөө нeenжагаас нь ихсүүлээд одоо бичил урхаачин хариуцлагатай бичил урхаачин болох тогтолцоог бол би одоо маш сайн хийсэн гэж үздэг. Дэмжиж ирсэн гэсэн. Дэмжиж ирсэн. За анхны төр журам 72-аас ихсүүлээ 308 151. За өнөөдрийн одоо бидний яригдж байгаа энэ 355 дахь тогтол гарахыг бол бид нар бол бас дэмжиж байгаа. Яг тэр орон нутагт байгаа хариуцлагатай бичил урхаачт найлын хариуцлагагүй найлын бэ гэдгийг одоо энэ юу яг ялгаад өгнө гэдэгт л одоо итгэлтэй байгаа. За сайн талч байна, орон нутагт саар талч байна. Тэр хариуцлагагүй орон нутгийн үйл ажиллагаа явуулаад байгаа нөхдүүдэд төрийн тогтолцоо бас хяналтаа тий сайжруул тэрэндээ хурц ажиллах тал дээр бол бас дутагдал байгааг л одоо үнэхээр үгүйсэх арга байхгүй. Холбогдох бас мэрэгжлийн тэр хүмүүс бол бас тэрийг бол өнөөдөр олоод харцсан тэр ям хүмүүс бүгд мэдсэн. Эргээд энийг ингээд сайжруулъя ийм юм байна гэдэг дээр бол одоо яг хариуцлага бичиж урах бид нар бол үнэхээр сэтгэл таатай байгаа. Энэ бол одоо манай яг хариуцлагатай орон нутгийн үйл ажиллагаа явуулж байгаа бичил урхаж чиглэсэн одоо юу гарна гэдэгт үл итгэлтэй байгаа. За хүний амьдралын олцсон бас энэ богинохоо нэг хугацаанд бид нар орон нутагтаа нарийн мэрэгжил шаардахгүйгээр хайртай ханийхаа дэргэд хайртай үр хүүхдийнхээ дэргэд бас ажиллаад орлого олоод үр хүүхдээ тэжээгээл боловсрол олгоод явах боломж бол энэ орон нутгийн бичил урхаачтад байгаамаа гэдэг. Та одоо бичил урхаа эрхлээд амьдралтай нь хангалттай сэтгэл ханамжтай байна. Би одоо 10 жил энэ бичил урхаагаар одоо явж байгаа. Өнөөдөр 2 дахь орлого их өсвөртэй бас нэг 5 малтай болцсон. Өшөө цааш нь би гэхээсээ илүү бид гээд араас олон хүмүүсийг 2 дахь орлого их өсвөртэй болох юмсан гэдэг одоо хүслийг бас тэгээд өнөөдөр ингэ явж байгаа. За баярлалаа. Ингээд манай өнөөдрийн шууд нэвтрүүлэгт үлзий сайхан сэтгүүлч оролцож байгаа. Ер нь бол олон нийтийн санаа бодол бидний нээлттэй хором нэвтрүүлгээр хөндөж байгаа асуудлуудад ямар байр суурьтай байдгийг бэ гэдгийг хүргэхийг зорддог. За өнөөдрийн сэдвийн хүрээнд үзэгчд маань ямар санал ирүүлсэн байна? За тэгэхээр Монголын үндэсний олон нийтийн телевизийн захим хаягаар нэвтрүүлэг шууд хүрч байгаа. Тэгэхээр үзэгчд бол ерөөхдөө хоёр хуваагдсан байна. За эхний хэсэг бол бичил уурхайг ажилуулах нь зөв. Гэхдээ хуулийн эрх зүйн орчныг сайжруулах, за хяналтыг бол чангатгах хэрэгтэй гэдэг зүйлийг хэлж байна. За нөгөө талаар бол бичил уурхайчдыг ажилуулж болохгүй. За эдгээр бол хууль бусаар ажиллаж одоо байгаль орчинг одоо сүйтгэж байна гэдэг дээр бол хоёр хуваагдсан байна. Одоо яг захимаар үзэж байгаа үзэгчид. За тэгэхээр би ганц нэг сэтгэлдлийг уншиж үзүүлье. Бичил уурхайг эрхлэх хууль эрх зүйн орчноо бол одоо сайжруулах цаг болсон гэдгийг бол манай үзэгчид хэлж байна. За мөн нэг үзэгч за бичил уурхай гэснээсээ илүү ер нь жижиг дунд үйлдвэрлэлээ хөгжүүлвэл яасан бэ? Тэднийг сургаж мэрэгшүүлээд жижиг дунд үйлдвэрлэлээ хөгжүүлъя. Тэгэхгүй бол одоо хөдөө орон нутгийнхан маань бичил уурхай гэдэг нөгөө жижиг дунд үйлдвэрлэлээ хөгжүүлэхгүй орхитуулаад байна гэдэг саналыг хэлж байна. За тэгэхээр хуваарай алт олборлогчид бичил уурхайнуудад тавих хяналтаа чангаруулах хэрэгтэй. За болж игэл хуулиа чангаруулъя. Тэдэнд ерөнхийдөө нөхөн сэргээлт хийдэггүй, хийх тийм хөрөнгө санхүү байдгүй гэдэг зүйлийг зарим үзэгчид хэлж байна. За сая Баян аймгаар бөмбөр сум ороод ирлээ. Тэнд хөрсний алт их гарч байгаа юм байна. Хүмбэр алт ухаж бичил уурхай зөвшөөрөл нөхөрлөл гэж явж байна гэдэг. Тэгэхээр би бичил уурхайстаас энэндээс үзэгчдийн сэтгэл дээрээ тулгуурлаад юу асуух гээд байна вэ гэвэл та нарыг бас нөхөн сэргээлт хийдэг гэсэн хоёр хуваагдaltaй байна. Тэгэхээр та нар үнэхээр нөхөн сэргээлт хийдэггүй тийм ээ? Хийдэг бол яаж хэрхэн хийдэг вэ? Хийдэггүй бол яагаад хийдэггүй вэ? За ерөөхдөө манай ярьж болно шүү тий. За энэ санитар орж ирсэн сэтгэл дээр би бас юм ярил л да. Яг бөмбөр гэдэг хором яг миний бас одоо үйл ажиллагаа явуулж онотог.
За яг энэ дээр бас хоёр яг бас ялгаа байна. Үнэхээр яг хариуцлагатай бичил уурхай тэнд байгаад байдаг. Бас нөгөө талаар хариуцлагатай бичил уурхай нэрийн дор нөхөрлийн нэрийн дор том техниктэй ажилладаг хууль бус нөхдөд бас байгаад байдаг. Тэгээ энийг бас яг сумын ард иргэд маань бас л яг ялгааг одоо өнөөдөр яг энэ нийгэм төрөлдсөн байгаа шиг л яг л төрөлдсөн байгаа. Гэхдээ сая л ерөнхийдөө манай орон нутгтууд ерөнхийдөө тэр хууль бус одоо том техник ашигласан нөхдүүдээр угаас аймгийн засаг даргын захирамж гарсан, сумын засаг даргад ажил үүрэг өгсөн, мэрэгжлийн каналд холбогдох байгууллагууд аягүй сайн ажиллаад ерөнхийдөө бол татан буулгаад бүгдөрөнгийн ерөөс албан нөхөс сэргэлтийн нэгэд хүлээгээд авцсан байгаа. За хариуцлагатай бичил уурхай гэдээ ярих юм бол хариуцлагатай бичил уурхайчид бас тоогоотой ам тоогоотой их гинтергээд дүгнэлт гарсан талбай дээр бол тодорхой хэмжээний засаг даргатай гэрээ байгуулад нийгмийн хариуцлага өрөөнд бас яг тодорхой хугацаанд хүлээлгээд өгчихсөн ийм хоёр үетэй байгаа. Тэгээ энийг бас олж хараасаа ялгаж салгаасаа гэж бодож байна. Би нэг ийм бас сонсч байсан. Одоо Бачаргал дарга хариулах юм уу манай бичил уурхай штэ эхлээд асууя. Одоо ингээд төсөвт мөнгө төвлөрүүлж штэ тий. Тэгээ тэр төвлөрүүлсэн мөнгөөр нь буцаагаад нийлж агаад ингээд нөхөн сэргээлж юм хийх ёстой байдгаа. Гэтэл энэ ажлыг бол одоо орон нутгийн удирдлагууд бас хийдгүй, дэмжидгүй. Энэ бол яг энэ бичил уурхайчдын нөхөн сэргээсэн газараа гэдгийг бүртгэдэггүй. Бүртгэдэггүйгээсээ болоод ерөөсөө нөхөн сэргээлт хийдгүй юм байна гэсэн ийм асуудалд ороод байдгаа гэсэн нэг ийм зүйл яваад ах шиг байсан. Та бүхэн ямар саналтай байна? За энэ дээр нэг ийм асуудал. За. Нөхөн сэргээлт хийдэггүй гэдээ одоо ингэ явж байгаа чи ерөөсөө л нөгөө бичил уурхай чинь нэж хоёр ялахгүй байгаа бас хүний коммент тэр ойлгож байна үнэхээр. Нөхөн сэргээлт хийгээд хүлээлгээд өгсөн га талбай 480 га гэдээ би ингэ хэлсэн. Одоо Европын жижиг газар нутагтай орн бол тэрийг хараад бүр гайхдаг. Өө та нар чи бүр ийм том газрыг нөхөн сэргээлт хийчихэж байгаа юм уу? Нэг загвар болсон гэсэн үг юм уу? Ер нь бол яг Монголын бичил уурхай дэлхийд яг үнэхээр хамгийн нэг номерт явж байгаа. Одоо энийг бид нар саяхан Женевт болсон тэгээд олон улсын засгийн газар хоорондын форум дээр хүртэл харж байгаа юм. Монгол улс үнэхээр сайн жишээ болж явж байгаа. Энийн шалтгаан нь юу юм бэ гэхээр Монгол улсын засгийн газар үеийн засгийн газар бичил уурхайг алавжуулах тал дээр маш ухаалаг, маш тогтвортой байр суурийг барьж өдий хүртэл явж ирснээ л одоо ерөөсөө ач гавья. Энийг ингэж дүгндэг ямар олон улсын байгууллага байдгийг одоо тэр улсын сайн байна, энэ улсын муу байна гэдгийг дүгндэг. Бас тийм мэрэгжлийн байгууллага байд юм олон улсын. Яг олон улсын бичил уурхайн холбоодууд гэж мэдээж байгаа. Нүүбийн одоо засаг хоорондын форум гэж байна. Нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн дүгнэлт хэлэлцүүлэгч гэдэг юм олон газраас бас яг бичил уурхайтай холбоотой одоо дүгнэлтүүдийг хийж идэг. Энийг яаж албажуулах вэ гэдэг чиглэлүүдийг өгч идэг юм байгаа. Яг энэ дээр бас дашрамд нэг тоог би танилцуулъя бас энэ сонирхолтой тоо. Тэгээ бичил уурхай гэдэг асуудал сая мөнхтөр дарга хэлсэн нэг Монгол улсад нэг 20 жил яригдж байгаа асуудал гэдэг. Гэтэл энэ бол зөвхөн Монгол улсад байдаг асуудал угаасаа биш. Энэ бүр олон улсын түвшний асуудал. Яг одоогийн байдлаар дэлхийд 70 гаруй улс яг идэвхтэйгээр бичил уурхай үйл ажиллагаа ингээд идэвхтэй явагдчихэдэг. Нэг 15 орчим улсад бол идэх султай нэг хэдэн мянган орчим бичил уурхай чинь бол ажиллаж идэг гэдэг. Энэ идэвхтэй гэж яригдж байгаа улсуудад бол хүн амын тооноос шалтгаалаад 2 сая 3 сая бичил уурхайчны асуудал яригдчихэдэг. Ийм байж байгаа. Тэгээ энэ салбарт яг одоогийн байдлаар 100 сая орчим хүн ажиллаж энэ салбартаас амжиргаагаа залгуулж байна гэж байгаа. Тэгэхээр энэ бол глобал түвшний асуудал гэдгийг бид ойлгох хэрэгтэй. Тэгээ энэ дээр Монгол Улсын засгийн газар яг үнэхээр тэр сайн жишээнүүд нь муу жишээнүүд нь гэдгийг харсан тэрнийхээ ч улмаас яг сайн одоо энийг яаж сайнаар албажуулдсан бэ гэдэг бүх одоо эрх зүйн орчин шаардлагатай бүх юмар нь төр засаг хангаж өгсөн. Тэгээ энийг бид нар юу гэж хардсан бэ гэхээр үнэхээр Монгол Улсын төр одоо яам агентлаг энэ холбогдох хүмүүс бол орон нутагт тэр хөрсөн дээр иргэний амьдрал ямар байна гэдгийг маш сайн ойлгох юм байна гэж бид нар харж байгаа юм. Тэгээ энэ дээр би 3 жишээ дурдчих маш товчхон. Энэ дээр яг цаана нь одоо бичил уурхайг зүгээр устгахчээ гэж нэг муухраар хідэн хүн яриад байгаа. Тэгээ тэр хүмүүс тандаж хэлмээр байгаа байхгүй юу? Бичил уурхай гэдэг юм цаана хүний амьдрал явж идэг. За би нэг эмэгтэйгийн жишээ дурдъя. Тэр эмэгтэй би нүдэрээ харсан жишээ. Нөгөө төрчөөд нөгөө гам барьдаг хугацаа гэж байдаг чинь Монгол эмэгтэйд тэр хугацаанд дуусаагүй нөгөө цагаан алчуураа толгоондоо боочоод нөхрөө орж байгаа хүнийг би харсан. Тэг хэрвээ тэр хүнд үнэхээр гэрт нь идэх хоол төлөө нүүрс байжсэн бол тэр хүн тийм юм хийгээ явахгүй байх. За Монголын ард түмний нийгмийн асуудал. Нэгт хоёр нийгмийн асуудал. Хоёрд нь бас нэг жишээ байгаа. Бүр одоо ташаага тулсан тийм цасан дунд нэг уутны яроод хэсгэн чулуу ичээд өөрөө явж исэн эмэгтэй байгаа. Тэр яасан бэхээр за энэ чулуунаас л өнөөдөр жоох юм гарч иж би өнөөдөр хүүхдтэй хоолтой харина гэд алхажсэн тухай хэлж байгаа. Бас нэг эмэгтэйгийн жишээ байгаа Хөхүүл 2 хүүхдтэй хойноо гэртээ үлдээчээд хоол олж ирэхгээ гарсан чинь нөгөө хууль бус байсан үед л аавч хорон юунд цагдаа аваачаад гавлаа ийцсэн. Тэгээ яасан бэ гэхээр би хөхүүл хүүхдтэй хүн би харихгүй миний 2 хүүхд өнөөдөр хоосоо онно гэд тэгээд итгэхгүй байх гэхээр хөхнийхөө сууг сааж үзүүлээд тэгээд сулгажсэн гэж. Тэгэхээр энэ бичил уурхай гэдэг нь чинь цаана ард түмний ийм амьдрал явж байгаа. Тэгэхээр бид нар энийг алавжуулъя гэж ярих хэвээр, эрх зүйн орчныг сайжруулъя гэж ярих хэвээр Мөнхтөр даргын хэлдгээр мэрэгжилтэй болгох чи өөр ажлын байр шилжүүлчихье
ингэж ярих хэвээр. Устгах чи ерөөсөө л энийг зүгээр муухраар байхгүй болгож гэж. Тийм. Тэгэж ярьж байгаа хэсэг бүлэг бас байгаа юу? Хүмүүс байгаа. Үнэхээр харамсалтай. Тэр хүмүүс яг орон нутагт хүн тий энийг чинь амжиргааны хөтлөө хийгээд байгаа гэдгийг олж харахгүй байгаа байхгүй юу? Монголд амьдрал бас ямар байгаа вэ? Эдийн засаг ямар байгаа вэ? Улам боловсронгуй болгох олон улсын стандарт тэр жишгт нь харин яаж нийцүүлэх вэ? Хууль эрх зүйн орчныг яаж сайжруулах вэ? Би түрүү нөгөө олон улсын байгууллага гэж бодсон чинь нөгөө ПАТА саарлж гсалтад орсон байгууллага санаанд орчлоо. Тэрэн шиг Монгол улс магадгүй энэ бичил уурхай гэдэг юм аваа хөгжүүлээ хууль эрх зүйн орчныг бүрдүүлээд энэ олон жил явчихад одоо 20 гаруй жил болцсон баха тийм миний та нарын ярьж хэлснээр л хэрвээ одоо ингээд байхгүй болгоё бичил уурхай гэдэг юм ер нь Монголд хэрэггүй байна гэд одоо та зогсоох тухай яриад байгаа хүмүүс байгаа гэж байна. Тэгчих юм бол энэ юу юм ухралт юм уу? Эсвэл тэр олон улсын байгууллагаас биднэрт ямар нэгэн зөвлөмж одоо энэ хангаа дарга маргадч юм уу? Мөхтөр дарга маргадч яаж байгаа юм бэ? Танаа төрийн бодлого чинь буруу явж байна гэд бас ингээд сигнал өгөх үү яах вэ? Тих хэрэгтэй байгуулга байд юм уугүй юу? Олон улсын мэдээж Монгол улс тусгаар улс учраас дотоод асуудлаа бол мэдээж дотооддоо шийдвэрлэж байгаа. Олон улсын байгууллагын зүгээс бол тодорхой зөвлөмжүүдийг өгдөг. Тэр зөвлөмж нь ямар юм дээр тулгуурлаж гарч ирдэг гэхээр энэ даалгаврын улс чинь сайн юм хийж үзээд, муу юм хийж үзээд, буруудаа зөвдөд ингээ явцсан. Тэр туршлага дээр нь тулгуурлаад зөвлөмжийг өгсөн байдаг. Тэр нэгдсэн зөвлөмж дээр ерөнхий чиглэл нь хаашаа байд юм бэ гэхээр энийг ерөөсө шууд хааж байгаа, шууд зогсоочдөг юм салбар би ийм үйл ажиллагаа биш ээ. Энэ нь өөрөө асар том хэмжээний ухралтыг бий болгож байдаг, асар том хэмжээний байгаль орчны сүйдлийг бий болгож байдаг. Тэгээ их батарганд хэлж байгаа шиг тийм асар том их хүний эрхийн зөрчлийг бий болгож байдаг. Нөгөө жил болгон 100-100-аараа ингээд тэг өгчээсэн тэр үеинд буцааж яадаг гэсэн ийм одоо чиглэл өгсөн байдаг. Харин энийг одоо яг өнөөдрийн манай засгийн газрын барьж байгаа шиг маш тогтвортойгоор аажмаар алавжуулах тийм дараагийн ээлжинд энийг өөр ажлын байрлуу тийм одоо стратегийн түвшинд энийг шилжүүлэх ийм чиглэлийг бариач. Энэ нь бол зөв байна гэсэн ийм үндсэн чиглэлийг бол өгсөн байдаг. За инх батарга. Тэгэхээр байгаль орчин аялал жуулчлалын яам дээр энэ жилээс эхлээд Дайн дэлхийн байгаль орчны сан гэж одоо нүүбийн санхүүжүүлэгч байгууллагын санхүүгийн дэмжлэгтэй нэг төсөл эхэлж байгаа. Тэр төслийн бүр нэр нь өөрөө бичил уурхаад одоо мөнгө усны хэрэглээг зогсооход Монгол улсад дэмжлэг үзүүлнэ гэсэн энэ төсөл эхэлж байгаа. Мөнгө цэцэг сайн мэдэж байгаа. Тэр энэ төсөл бол Филиппин, Монгол хоёр улсад нийлсэн ийм бүсийн төсөл юм байгаа. Энэ төслийн 3 үндсэн одоо зорилгын нэг нь одоо нэгдүгээрт нь одоо энэ бичил уурхайг алавжуулах ёстой гэдэг юм ороо явж байгаа. За хоёрдугаарт нь мөнгө ус хэрэглэхгүй технологиг Монгол улсад нэвтрүүлэх ёстой. Би түрүүн хэллээ конвенцэд Монгол улс нэгдээд орсон. 2020 онд конвенцийн талууд орнууд мөнгө усны хэрэглээг бүр тэгэлцсэн байх ёстой. За энэ лөө зорж байгаа энэ дэмжлэг үзүүлье гэж. 3 дугаарт нь бичил уурхайн чиглэл одоо үйл ажиллагаанаас олборлж байгаа алтыг одоо Монгол банкнд нь тушаадаг энэ систем бүрдүүлж өгөхгүй бол одоо өнөөдөр Монгол улсад бид нар сүүлийн одоо 3 жил 18, 20, 22 тонныг алт олборлоо гэж байгаа. Гэтэл энэний хажуугаар энээс багагүй хэмжээний зөө би тэрийг мэдэхгүй одоо 50% байд юм уу хэмжээний алт улсын бүртгэлд орохгүйгээр явж байгаа гэдэг байгаа шүү дээ. Одоо тэгэхээр бичил уурхайгаар одж байгаа хаана бүртгэлтэй байна бид нар хоёр цехийн асуудал ярьж байгаа. За тэр цех бол их том дэвшил муу юм байна лээ. Тэр цех дээр яг одоо гал үсгийн гэрчилгээтэй хүлээлгэж өгөөд эзэнтэй байдаг. Тиймэрхүү маягаар явахгүй бол бидний олборлж байгаа энэ байгалийн баялаг чинь хууль бусаар гадагшаа гараад байна. Монгол улсын банкнд орохгүй нь Эрдэнэсийн сангийн тухай хуулинд захирагдахгүй байна гэдэг асуудал гараад байна шүү дээ. Ийм олон зүйлүүдийг зохицуулах чиглэлээр одоо бас манай яамн дээр төсөл хэрэгжиж эхэлж байгаа. За энэ төслийг одоо үр дүнтэй хэрэгжүүлэхэд ялангуяа одоо энэ 355-ыг яах юм бэ гэдэг дээр энэ төслийн хүрээнд бас бид нэр дүгнэлтүүд судалгаанууд хийх шаардлагатай энэ чиглэлээр ажлууд эхэлсэн явж байгаа. Би ер нь бол одоо яг сэтгүүл зүйн салбарт 16 жил ажиллахдаа дөнгөж нэг телевизэд ажилд ороод 4 жилийн дараа өглөөдөө тэнд нэг заамар маамарт нэг тийм бөө юм болж гэнэ гэн бай чи нэг очиж сурвалжлаад ирээчгээд үнэхээр аимшигтай дүр зураг байсан. Ингээл ерөөсө хаана л бол хаа нүхтэй хүүхдүүд гүйлдээл ахын тэрлэн унахад бол ерөөсө биелэн мэдээж тэнд бол тэгсэн мөртлөө бүх юм байсан. Худалдаа үйлчилгээ юу ч гэнэ одоо болохгүй бүх юм. Тэгээ сүүлд ингээ бас хараад байхад магадгүй энэ бичил уурхайгаар зөв одоо хариуцлагатайгаар ингээд ажиллаж байгаа газар бол тухайн орон нутагт эдийн засгийн эргэлт бас ингээд сайжирдсан байна гэж би орон нутгийн хүмүүсээс бас сонсч ирсэн байхгүй юу. Үгүй ядаж л дэлгүүрийн орлого сайжирчдаг. Үгүй ядаж л одоо төлбөртэй цэцэрлэгт хүүхдээ явуулах хүний тоо нэмэгдчихдэг ч гэлөө тий. Нэг ийм юм ярьжсэн. Тэгэхээр
Ер нь орон нутгийн тэр өнгө зүсийг засахад гэдэг юм уу, орон нутгийн ард түмний амжиргааг дээшлүүлэхэд хариуцлагатай бичил уурхай эрхэлж байгаа хүмүүсийн үүрэг орой тийм их байдаг уу гэдэг асуулт асуумаар. За цэцэг маа хариулах юм. Эндээс хариулаарай, дараа нь хариулаарай. За. Хөдөө орон нутагт ажлын байр байхгүй яг бичил уурхай эрхэлж байгаа. Энэ үед бүгд ажилдаа орлоготой болоход сум тэр чигтээ амьдралд нь цэцгэлдэг. За. Энэ засгийн газрын түрүү одоо яриад байгаа нөхөн сэргээлтийн асуудал хөндөгдөж ярьж байна, мөнгө устдын асуудал хөндөгдөж ярьж байна. Засгийн газрын 355 дугаар тогтоолыг бичил уурхайчд бид юу гэж харж байгаа вэ гэхээр одоо л нэг зөв голдролд нь оруулаад хариуцлагатайг нь үлдээгээд хариуцлагагүйг нь ерөөсө зогсоох юм байна. Энийг зогсоохын тулд манай энэ бичил уурхай нэгдсэн дээвэр холбоонд багтдаг бүх аймагуудад манайх чинь аймгийн холбооттой бүх сумууд гишүүн байгууллагуудтай. Тэгээ манай энэ гишүүнчлэлтэй энэ байгууллагуудыг түшиглээд төр бид нартай хамтраад ажиллаач. Төртэй бид нар хамтарч ажилламаар байна шүү дээ. Хууль бус юмыг үнэхээр яагаад манай Дархан аймгийн Шарангол суманд хууль бус үйл ажиллагаа яваагүй одоо бас ч гэж ийм арай харьцангуй гайгүй байна вэ гэхээр зэрэг бид орон нутгатайгаа хамтарч хамтын ажиллагааны уялдаа холбоо маш сайн. Одоо сая өнөө Сэлэнгээс тэр Могоотоос Харгантаас хөөгдөөд Сэлэнгийн бугантаас хөөгдөөд ирж исэн нөхдүүд чинь техник аваад манай шарын голоор явхад бичил уурхайчд бид одоо шууд иргэнийхээ үргийг биелүүлээ. Дээр нь өөрсдийнхөө ажлын байрыг үнэхээр одоо бас хийсэн ажлаа бас нэг харлуулчмааргүй шүү дээ. Тийм учраас энэ хууль бус ийм явж байна. Тэр давж орж ирж байгаа хууль бус нөхдүүд дуртай газар шанах тавиад ухаад сэндигээд явах энэ байдлыг бид өөрсдөө бас орон нутг руугаа мэдээлэл өгөөд хамтарч ажиллаад цагдаатайгаа хамтарч ажиллаад хууль бус үйл ажиллагааг зогсоогоо тэр хүмүүсийг явуулсан. За энэ нь юу гэхээр зэрэг манайд ийм боломж байна. Тэгэхээр ерөөсөө шашатны байгууллагууд, мэрэгжлийн байгууллагууд, яамдууд одоо энэ манай бичлэг уурхайчтай хамтарч ажиллаач. Бид та нартайгаа хамтарч ажилламаар байна гэж нэгдүгээр хэлмээр байна. Хоёрдугаарт үнэхээр ажилдаа орлоготой байгаа хүмүүс чинь итгэл үнэмшлээрэн энэ миний ажлын байр гэдэг утгаар хөдөлмөр хамгаалал аюулгүй ажиллагаа бүрэн хангагдаж ажиллаж идэг тайван нөхцөл ажлын байртай болчихж байгаа. За нөгөө талаас байгаль орчин аюул жуулчлалын яам жил болгон л дандаа л нэг эвдэгдсэн талбайг ярьдаг. Тэгвэл за бичил уурхайчд тэдэн га газар өгснөөс тэдэн гад нөхөн сэргээлт хийжээ гэж нэг удаач гэсэн урам өгж бас ажиллаа л да. Ерөөсөө тэгдэггүй дандаа л ингээд нээлттэй хилцүүлэг ч юм уу ингээл ярьцлага болохоор ерөөсөө л энэ бичил уурхайч. Гэтэл энэ бичил уурхай гэд яриад байгаа энэ хүмүүс чинь бүгдөө хариуцлагатай албачдсан орон нутагтаа танигдсан, хүлээн зөвшөөрөгдсөн нэг барьж авсан газраа олборлолтоо чуулдаг, нөхөн сэргээлтээ чийдэг, хүлээлгэж өгдөг ийм зарчимтай болцсон байхгүй юу. Тэгээ одоо тэр мөнгө усны асуудал ярьж байна. Манай хариуцлагатай бичил уурхайд мөнгө ус байхгүй. Тэр харин биднаар дамжуулаад хуваарай ашигт малтмал олборлагчдын тэр мөнгө ус хэрглэж байгаа газар бид ч хамтраад ажиллая. Та нарыг мэдээлэлээр хангая. Одоо тэгж болно шүү дээ энэ чинь. Тэгэхгүйгээр л ерөөсөө нэг юм болохоор бичил уурхайчдыг мөнгө уснаас татгалзуулах гэж байгаа. Бичил уурхайчдын эвдэгдсэн талбай бид эвдээгүй. Бид эвдэгдсэн талбай дээр дүгэлт гарсан талбай дээр бид хаягдлыг ашиглаад нөхөн сэргээлт хийж байгаа. Өрмийн хамтсан хусам дээр нь байгаа шүү. Ийм л ард түмэн ажлын байраар хангагдаж байгаа гэдгийг энэ дээр би хэлмээр санагдаад байна. Тэгээд одоо тэр мөнгө усны тэр трафикура гэдэг нэг төсөл хэрэгжиж одоо эхлэх гэж байгаа юм лээ. Тэрийг хариуцлагатай бичлэг уурхайчд мөнгө ус хэрэгэлдэг юм би дахиад хэлье. Тэр хариуцлагагүй хуваарай ашигт малтмал олборлож байгаа нөхдүүд мөнгө ус хэрэгэлж байгаа бол тэр цэг дээрээ тэр зорилтод бүлэг дээрээ манай холбоотой хамтраад ажил ийм л байхгүй юу. За илрүүлсэн нэрээ одоо бас нөгөө сайн хүний нэрийг 3 удаа худалдан чөлөө нэг үгээд ирстэй. Тэрэн шиг энэ хүмүүсийн нэрийг бариад явж байхыг бол би нэг зүгээр энгийн үгээр бодоход бол магадгүй юм. Гэхдээ яг бичил уурхай үйл ажиллагаа хариуцлагатай бичил уурхайг хэрэгжүүлээд явж байгаа мөртлөө өөрсдөө газар талбай албан ёсоор аваад улсаас одоо ингэж явж байгаа мөртлөө тэрэн дээрээ хууль бус үйл ажиллагаа явуулж байсан тийм тохиолдлуудыг та бүхэн маань бас илрүүлсэн мэдсэн зүйл байд юм уу? За Батулга дарга тийм зүйл байна уу? Байвал одоо ингээд ил тод хэлэх хэрэгтэй ш. Байгаа штэ та нарт гэл. За яг энэ одоо тоог бол одоо тэр цагдаагийн одоо юунаас яасан дээр хоо гэж би бодож байна. Авснаа. Яг зүгээр энэ манай одоо энэ бичлийнхэн бол яг үхээр алтны үндсэн ордон дээр бол иймэрхүү зүйл байж болно. Мөнгө ус. За шорон ордон дээр бол энэ бол байх бол одоо үндэслэл байхгүй. Тийм учраас одоо үндсэн ордон дээр ажиллаж байгаа бол маш одоо цөөхөн юмнууд байдаг. Бичлүүд ихэнх одоо бичлүүд маань
бидний юунд дээр ажилладаг учраас тэнд бол одоо мөнгө ус байх тийм одоо боломж байхгүй л гэж хэлэх шиг. За. Би орон нутгт ер нь яг одоо бичил уурхай ажилласнараа эдийн засагт одоо хэр зэрэг өрөөгөөчтэй байдсан бэ гэдэг дээр өнгөрсөн онд манай аймагт Швейцарын хөгжлийн агентлаг, Монгол банк, за стандартлал хэмжил зүйн ерөнхий газар тэгээ аймаг орон нутгаас 4 талаас хөрөнгө гаргаж агаад алтан сарчин улсын хяналтын лаборатори байгуулагдаад одоо алтаа аймаг дээр авч явах болсон. Энэ оны эхний 8 сарын байдлаар над ирсэн мэдээлэлээр 500 гаруй килограмм алт тэмдэж агцсан. Энэний 30 орчим хувь нь 150 орчим килограмм алтыг бол яг бичил уурхай эрхлэгчдээс нийлүүлсэн алтаа гэж байгаа байхгүй. Энийг зүгээр мөнгөн дүнгээр бодоод үзэхэд 15 тэрбум төгрөг байна. Энэ 15 тэрбум төгрөг ерөөсөө яг орон нутгатаа шингэж байгаа. Орон нутгт худалдаа авалт хийж байна. Орон нутгт одоо үүдээ бичил уурхай эрхлэгчдийн зүгээс орон сууцтай болж байна. Амьдрал хавгаа сайжруулж байна. Унаа тэрэг техниктэй болж байгаа юм. Ингээд энэ бол нөгөө орон нутгад оруулж байгаа эдийн засгийн бодит өрөө өгөөж байгаа. Тэгэхээр энэ бол бас яг одоо хууль тогтоомжийн хүрээнд чангатгаад яг жинхэнэ бичил уурхайчтай ажиллаулаад ирэх юм бол энэ бол үнэхээр өрөө өгөөж. Гэхдээ одоо ингээд бичил уурхайн журам дээр өөрчлөлт оруулах тухай асуудал байх юм бол 2-3 чухал асуудал байна. Нэгдүгээрт нь тэр хүнийг насаар нь бичил уурхайч хийлгэж болохгүй. Тухайн иргэн нөхөрлөд бичил уурхайгаар ажиллах юм бол дээдл нь 10 жил байдаг юм зааж өгч. Хоёрдугаарт нь яагаад иргэд энэ газрын баялаг руу буюу одоо навтах ухах энэ одоо юу гэдгийг жонших ч сонирхолтой байдаг бигтэй зэрэг нэгдүгээрт энэ үйл ажиллагаа нь өөрөө жилийн 4 удирдлийн баталгаатай ажлын байр болчиход байгаа. Нөгөө талдаа зун нь яг хөө ингээд ажлын байр эхэлсэн үед барилгын салбарт гэдэг нь өөр уулуурхай салбарт ажиллах гэдэг энэ доктортой бас цалин нь бага учраас тэд нэр өөрсдөө доктортой ийм бичил уурхайроо ороод байгаа учраас энэ ажлыг бас бодолцож үзэх хэрэгтэй гэсэн юм байна тийм. За эндээс манай нэг бичлэг. Тэгээ энэ орон нутгийн залуучуудын ажилгүйдэлтэй бас их холбогдолтой л доо. За энэ залуу гэр бүлүүд амьдралаа авч явахын тулд хэрэгцээний мөнгө нь бол бас хомс ажил их маш байгаа гэдэг орон нутгаар бол тэрний бичлэг уурхай болохоор энэ орон нутгатаа төрсэн газраа өсөд төрсэн газраа аав ээжтэйгээ ингээд сайхан ажиллаад амьдраад явах боломжийг өгч байгаа байхгүй юу. Тэгмэл нөгөө ажилгүйдэл орон нутгийн Монголын орон нутгаар ингээд ховордчоор 2-3 сонголттой баш. Нэг бол гадаад Солонгос явна, нэг бол цагаад явна. Хоёулаа гэр бүлээсээ хол. Цагаад хадны одоо нийтлэг тийм чанар нь болохоор өдөр болго хосол гардаг. Том тэрэг бариад тийшээ залуучууд явна. Эсвэл гадаадаас Солонгос руу явах гэдэг байна. Намайг цагаад руу яв сурвалжлага бэлтгэж өгөөч гэдэг байгаа. Тэгээд тэрлүү бас явж ажиллах юмсан гэдэг хүн байдаг байна. Тэнд чи их хэцүү гэсэн шүү дээ. Хүний амь ирсдэг. За би хангаа дарга ч юм уу мөхтөр дарга эдрээс бас хариулт хүсэж байна. Түрүү хэллээ нөгөө нэг ажлын байрыг нэмэгдүүлэх гэж байгаа одоо ингээд юу яана гэд. Тэгэхээр яг одоо энэ бичлэг уурхайчдын маань ярьж байгаа энэ нөхцөл байдал хэлж байгаа санаа оноог магадгүй тэр нэмэлт өөрчлөлт оруулах гэж байгаа юмд тусгах тийм боломжууд ер нь харагдуу. Танаа мэдээж ингээд нөгөө дээрээс авж байгаа бодлого урт хугацааныхаа ингээд төлөвлөлтийг ингээд харьцуулаад харахаар энэ хүмүүс ер нь боломжтой юм яриад байна уу? Ерөөсөө тэр нэмэлт өөрчлөлтөнд орох ямар ч боломжгүй зүйл ярьж байна уу гэдэгт хариулт өгөөч мөхтөр дарга. За мэдээж манай бичлэг уурхайчтай ярьж байгаа зүйл бол саяны засгийн газрын тогтоолын тусгацсан хэрэгжүүлэх арга хэмжээний хөтө шууд хамааралтай асуудал та. Ер нь бас би нэг зүйлийг тодруулъя гэж бодож байна. Ер нь одоо уурхайн салбарын хөгжил талаас бичлэг уурхай маань одоо яг бичлэг уурхайн салбар өөрөө нэлээд том орон зай эзэлжлээ. Манайхан бол одоо ерөнхийдөө үүсмэл ордын асуудал нийтлэг ойлголт бол байж байна. Гэтэл ер нь бол тодорхойлтын хувьд бол ер нь бол одоо уурхайн салбарт бол бичлэг уурхайн тодорхойлт өөрөө нэг төрөнд үйлдвэрлэлийн бус агуулгатай нөөцийг ашиглах асуудал явд юм байна. Хоёрт за ашиглалтын болон технологийн хаягдлаар бий болсон үүсмэл ордог ашиглах. Энэ маань одоо манай бичлэг уурхайчдын нийтлэг одоо яригдчих ашиглалтын асуудал байна. За үйлдвэрлэлийн аргаар ашиглахад эдийн засгийн хувьд үр ашиггүй тогтооцсон нөөц орд илэрлүүдийг ашиглах асуудал байд юм байна. Энэ бас нэлээд том асуудал байж байна тийм. За мэдээж дээрх ашигт малтууд бага орон техник тоон төхөөрөмжөөр ашиглах, дэвшилт технологи хэрэглэн ославаар эдийн засгийн үр ашигтайгаар олборлох энэ бүх ийм өргөн цорог асуудал байдаг. Одоо бол бидний хувьд зөвхөн яг тулгымцсан үүснэх нөхцөлтэй бол зөвхөн үүсмэл орд ашиглах асуудал нь нэлээд тийм чухалчилж үзэж байна. Зураг уурхайн салбарын хөгжил талаас бол бид нар бол дараагийн шатанд гарах болчиход байгаа явж. Нэгэнт 100% металл авдаг техник технологи одоо Монгол улс нэвтэрч дэлхийд дээрч байхгүй байж байгаа. Тэгвэл бол үүсмэл орд ашиглах асуудал тэд рүү яригдана. Нэг нь тодорхой хэмжээнд одоо хаягдчихж байгаа учраас тэр хаяглаас үүсэн ордыг бол нэг байгалийн баялаг гэдэг авалгыг ашиглах асуудал яригдана. Дараагийн бидний энэ учраас бидний дараагийн шатанд бол тусаад юм бол өшөө мэргэжлийн түвшин зохион байгуулалтанд орох хэрэгцээ шаардлага зайлшгүй байгаа. Энэ үүднээс бид нар бол
Саний засгийн газрын тогтоологч гарч дараа дараагийн зохион байгуулалт илүү боловсронгүй болох асуудлыг бол яриад байгаа. Мэдээж хамтарч энэ асуудлыг шийдвэрлэх. За байгалийн баялаг өөрөө шавхагддаг баялаг. Тэр учраас мэдээж бүх хүн маань өөрөө бичлэг уурхайгаар үйл ажиллагаа явуулах боломжтой өөрөө хязгаарлалт бол. Тэгэхээр тэр асуудлуудыг бид нар зохицуулт хийгээд тэрнээс өмнө өөр ажлын байрлал шилжүүлэх асуудлууд байж байна. Бас бидэрт нэлээд тулгамдаад байгаа асуудал бол байгалийн асуудал, нэн тэрүүн асуудал бол. Тэгэл байна. Тэр инкутарга яриад байгааг бас 100% бас үүсэх бол тавхан бол хэрэггүй яагаад гэвэл мэдээж энэ бол улсын хэмжээнд тулгамдсан асуудал мөн үгүй мөн. Тэгэхээр энийг заавал шийдвэрлэх шаардлагатай. Баярлалаа. Хангаад аргас нэмэх юм байна уу? За яг хоо ер нь бичлэг уурхайчтайгаа харж байхад бол насаараа бичлэг уурхай хийгээд газар ухаад явъя гэдэг хүмүүс байдаг юм байл л дээ. Мэдээж энэ нь бол өөрөө өхөн хөдөлмөр. Ямар нэгэн байдлаар бол амжиргааны хүүсвэртэй болоод дараагийнхаа ажлын байр руу шилжих одоо түрүүн хэлж байгаа одоо малтаа боллоо гэх тийм ээ одоо бичлэг уурхайснаас малчин шулдаг юм уу гэх мэтлэнгийн ийм өөрсдийнх нь хүсэл зоригоор бас ингээд өөр ажлын байр руу шилжих юм боломжийг нь бол бас гаргаж өгсөн л зүйтэй л шууд жил л да. За эндээс юм ярих гэжсэн үү? Буян давтах дараа за тавчгаа. Ихэд хариуцлагатай бичил уурхай гэхлээр бол ихэвчлэн ер нь байгаль орчин талаас их яригдлаа. Манай байгууллагын хувьд бол яа харахгүй хүний эрүүл мэнд, хүний амь нас талаас нь бол ярих зайлшгүй шаардлагатай байгаа. Би түрүү эхэлж хэлсэн байгаа. Ер нь бол төр засгийн оролцоо, төр засгийн хариуцлагыг бол бас энэ дээр бол нэлээ хөндөё, хэлэлцээ гэдэг асуудал байгаа. Энэний юу гэхлээр үндсэндээ энэ уул уурхайн салбарт төр засгийн маань бичил уурхайчдын хэмжээнд бол одоо тохиолдож байгаа эрүүл мэнд, амь насны холбогдлолтой олон асуудал байгаа. Би түрүү тоо хөрмтөөс бол урдсан. Энийг бууруулахад яа харахгүй энэ төрийн захиргааны байгууллагуудын оролцоо, төрийн захиргаануудын байгууллагын уялдаа энэ л нэг шаардлагатай байгаа. Учир юу гэвэл үндсэндээ энэ бичил уурхайчид буюу одоо энэ хуваарь ашигт малтуул оруулж байгаа иргэд маань бас төдийлөн яг энэ чиглэлийн мэрэгжлийн хүмүүс бол байдгүй. Өнөөдөр улс орны нийгмийн эдийн засгийн амьдрал ямар байгаа вэ? Ихэвчлэн бол ажлын байргүй хүмүүс. Энд болохоор бол одоо дуртай нь л очиж ажиллаж байгаа. Тийм болохоор энэ дээр урьдчилан сэргийлэх арга хэмжээний өрөнд бол төр засаг ахиухан хэмжээний зардлыг бол жил бүр төлөвлөх шаардлагатай. Нөгөө талаас нь төр захиргааны байгууллагууд энэ дээр бол хамтарсан сургалт, дадлагыг бол хийх хэрэгтэй. Сая 2019 оны 9 сарын 18-аар бол сургалт урьдчилан сэргийлэх асуудлыг бол нэлээд тавьсан. Энэ дээр цаашид бичил уурхайчтайгаа төрийн байгууллагууд нь бол хамтарч ажилладаг. Манай төлөөлч гэсэн хэлсэн байна. Баярлалаа. Өнөөдрийнхөө нээлттэй хором нэвтрүүлгээр бид уул уурхайн салбарын бас нэгэн хэсгийг эзэлж байгаа салбарын хэмжээнд бас очсон гэж үзэж болох бичил уурхайн асуудлыг хөгжлөн цаашаа яаж явах ёстой, хууль эрхцэн орчин ямар байх ёстой, одоо магадгүй одоо журамд нь юм уу хуулинд орох гэж байгаа нэмэлт өөрчлөлтүүдэд ямар одоо өөрчлөлтийг оруулвал илүү цаашаа хөгжлийн гарцыг харсан ийм өөрчлөлт байх вэ гэдгийг бол бүхий л талын оролцоотойгоор үзэгч та бүхэндээ хүргэлээ. Ингээд манай өнөөдрийн нэвтрүүлэгт оролцсон бүхий л хүмүүстээ бас талархснаа илэрхийлье. Дараагийн нээлттэй хэлцүүлгээр уулзъя. Баяр та үзэгчтэй.